За бид нар бол яг энд төрөл бүрийн одоо ногоонуудыг тарайлж байна. Хими, хлойл, чинжу бүх төрлийн навчат ногоонуудыг одоо тарайлж ингэж одоо ургацаа хурааж ингэж авчин. Энэ төмөсөх компанид нэгдсэн улсын байгууллагын үнс өдөөж хан байгууллагын Монгол ногоо төслийн дөрөв дэх одоо бүрэлдэхүүн хэсэг болох энэ төсөл дээр байцааны талбайд ургамал хамгаалагч цогцлбар аргыг хэрэгжүүлэх юм бичил төслийг бид нэр хэрэгжүүлж байгаа юм жил. Зорилго нь бол органик үнс үйлдвэрлэх. Хими бодис хэрэглээ, ялангуяа пестицидийн хэрэглээ, мал аж ахуй, хөдөө аж ахуйд одоо маш их хэрэглэж байна шүү дээ. Үүнийг бол одоо халах, тухайн бүтээгдэхүүнийг хэрэглэж байгаа ард иргэдэд одоо органик байдлаар нь хүргэхэд энэ төслийн одоо гол зорилго оршиж байгаа. За өнөөдөр хоёр түүн ирсэн зорилго маань болохоор танай хөлмжийн органик эрүүл бүтээгдэхүүнүүдийг ашиглаад сонирхолтой гоё олон төсөл гэж ирсэн. Яа, за ямар байна. Тэгээ шинэ хаалтад царшин. За тэгээ хамжид хоол руу орох уу? Өө тэгээ хоёулаа сайн хаалт хийж царай. За одоо бүгдээрээ дуу сайхан хаалбар өгч ногоон үзв. За тэгээ. За манай компани байцны одоо гурван төрлийн сортыг тариалсан байж байгаа юм жид. Эрт ургацын одоо номер PR сорт, дунд ургацын Иунски, Японы K412 гэдэг гурван төрлийн одоо сортыг тариалсан байж байгаа. Танай хөдөлмжин дээр үлж ирснийх нэг шинэ хаалт орч үзнэ. Байцны дотор халуун чулууны аргаар хорхог хийж үзье. Хэдүүлээ байцын дотор бас хорхог хийж үзье тий. Сонирхолтой. Яг гоё байна. Том байцаа хэрэгтэй. Аа. Тэр одоо том байцаа л олон доо одоо хэдүүлээ. Том байцаа маань хаана вэ? Тэнд нэг ч үгүй. За тэнд нэг байна. Тийш очиж үзье тий. Япон байцаа нэг төрт нь өвчөө хортууд эсвэртэй. Боот гоё их чангарч хатгалтыг сайхан даах. Аа хатгал таана гэдэг чинь та хамгийн чухал. За энийг сонгож аа тий. Том сайхан байцаа. За. Тэ энэ зүйл бол орой байцаа бол том болж байна. Бас гээд тий. Тэр хий томлохоор уу таргалдаг. Тэр уу болж юм шиг. За энийг хүч. Чиний хараа том юм уу? Хахаа шүүс хавж байгаа. Харин тэгдэг бол хааны шүүс хавж байгаа. Манайх одоо нэг гагийн одоо чицргантай. За энэ сорт бол Орсын Чуйске гэсэн одоо сорт байгаа. Ерөнхийдөө жимс нь одоо маш сайхан юм том. Тийм байж таа. Одоо С витаминээр ерөөсө хамгийн одоо агуу 18-22% одоо тийм С витамин агуулнычтай. Одоо хэдэн сар хураах вэ? Одоо 10 сарын сүүлээр гэхдээ 11 сар гэхдээ ерөөх хурааж өгөх гэдэг дуусна. Өөр нэг бүтэрч нэг луунгаар хайлмаг хийх гэдэг байна шүү дээ. Тэрэндээ бас энэ чицгэн дээр толч хийх юм. Одоо би ингээд чицгэн харахлаа ингээд сүүс хоож яд чи тайлж өгч тийм дээ. Тэг нь ам. Шууд бараг. Хураахаасаа илүү. Үгүй ээ. Гоё тийм тослог байна тий. Израил улсын сарик гэдэг сорт байгаа. Их гоё шүүслэг амттай. Ийм богнөвтөр 14-16 см урттай ийм бог ургацтай өндөртэй 1 м гадраадаас 25-26 кг одоо ургац өгөх ийм чадвартай. А энэчлийн хувьд бол нөгөө орой дулаарсан учраас тарилт жаах орооц. Энэ бол одоо бараг 12 сар үлдчихсэн үгэн тий. Тэг үгэн. Органик ус байхгүй. Үнэхээр органик ус. Энэ бол одоо Монгол орнд нутагшуулсан галдаанд улсын толстой гэсэн орт.
алдарт голлон помидор гэдэг. Аа, голлон помидор тий. Тэгээд энэ бол яг хүмүүстик тохиромжтой 100-120 грамтай л ургадаг. Хэлсэн нэг 100 цаа хадгалтыг сайн даа. Одоо 14 хоног хүртэл одоо хадгалахад дотор юу шүүстэг гэдэг нь яг кевэрэ. Бүхэн одоо ингэ шүү. Энэ хөлмжийн бас нэг онцлог нь нөгөө услага одоо янз бүрийн одоо органик бордуунууд шүү дээ тий одоо сангас дээр бүгд нь автомат явуулдаг онцлогтой. Тэгээ маш сайн нарны гээгүүлтэй хэмжээ маш сайтай. Ер нь ямар нэгэн хөнөлт организм энд үүрлээгүй хөрсн эрүүл. Тийм учраас эднийх бол ерөөс урах цаалд нь гэсэн асуудал. Эхний бол ухны амхыг автлаа. За ухны амхыг автлаа тий. За хавргууд бай. За хоньны гойны хэсэг байна. Аа. Яг хилээлттэй амтлах гээдгүйгээр. За хоньны мах бол ингээд нэг нэлийн жижиг юм байна. Жижиг үжиж орно шүү дээ тий. За амтлагч бол хард бэрц давс. Мах маань өөрөө чулуундаа амтан шингэж болох лэр. Дуун болоод хадгалалтын дуун биш. Шууд нэг хэрэглийн нэл дуун байж байгаа. За одоо юу их хөөр байж байгаа анцлээ. За би тэр чинь өнөөдөр айлуудаа их чинь. Энэ хамгаалтынхаа очнуудыг нэг голөгцөнд ашиглаж үзсэн юм байна тийм ээ. Тийм нэгээ сайхан чиг юм. Тэгэхээр болоо сайхан ухаж аваа. За одоо чичиг ухаж аваа тэргээ томсгоо. Мандаг чанг болттой байш шүү. Тийм шүү. Айгуу чанг бол хутаг болсог мэдчих. Харин ч айгуу. Ага энийг за үрслүүдэд ингээд сайхан ухаад тавсгах юм байна шүү. Жи Бана байцаа бэлэн боллоо. Өстой гоё юм тийм үү? Тий. Дам бидэрч мах хэдэл гэдэг одоо байцааны шүүстэй байцаа таваа л гэдэг чинь гоё шүү дээ тий. Одоо мах айхуу. За одоо ахыг ажиллах. За махаа уланд нь дэвсч үү тий. Бидний доош оохоос болоод. Аптар махаа юм тий. За. За дэвслээ. Хаалт зүгээр юм байна. За хүн дээр зү дараа төгсөн. Яг л ингэ хоёр бас өвчтэй өсөрхөн юм чинь өвчтэй байгаа сахар л гэж байна. Амсан гол юм. Тэр тагаа тавьж өгөөд. Чи. Цагаалруу гүй.
За тийм байж. Тэр баг ингээд тийм норм дээр ингээд. Зүйлэн галаар ингээд. Дотроосоо чалуун чулуугаар гаднаас нь яаж жоохон багц юм байна. Тогроо болсон. За одоо дараагийн алс руу гарч. За. Энд тоо нэг ногоон голөвцөнийхөө ногооны шанзын дэлгэрч. За, ам дээр орж байна. За, улаан шинжүү, шар шинжүү. За, дээрээс луун. За, энэ пандер ягаад ингэж чинь пандер яг нь устай хэсгээд авчих. Хөшөөстэй хэсэг авчих. Тэгэхгүй бол одоо байцаа өөр шүүстэй, ногоонод шүүстэй. Я бацсан л да. Ойрцоогоор 2-3 минут буцалгаад болоо. Баяа. Нэг мэн. За одоо хэвэл хайл нуугаа тий. Хайл нуугийнхаа дуун гэж. Энэ хасан тасч найгуугаа аминд юм шиг хамгийн яг хэв хой тасч байна. Дуун гац нөгөө нэг хальмуу гээд яг баа яд байгаа. Дуун ч өөрөө мэж хэрлэг. Ааш тий. Тэр гой цуцуд байна. За бүгд хальм авах шүү. За тий. Бүх хийдэг сүүс гооч. Ясаган дайцсан чи бүр сэнгэн гоё. Тасархаач. Гар гурлын хайлмгүй биш, энийг л хэлмэр юм шүү. Харин тэ та органик ногоо тавьчих. Тий. Ногоогоор шууд. Ногоогоор шууд. Одоо өөр байжуулаад бас юм бэ. Өөр ногоогоор хийж болно. Үнэхээр гоё юм байна. Амжилт. За одоо хэдүүлээ. Тасархаагаар. Гол хоолоо. Тий, гол хоолоо гаргах тий өндөрхөө. Илэн тачиг. Үсээ хэлдэг. Байцаа дуусах юм шиг. Байцааны төсөл юм шиг. Ой. Зэрэг. Хан хоёр болсон байна.
одоо ахаа манай хаан нэгээр оч төрөд. За ба. Араа тоор өрөд төр. Тэ чулаа. Аш манай ээ над. Ай ай ээ чинь. Бодлоо симпли үүний тат. Бас салхаа аргал. Ногоо үлдээ үнэн байна. Амар гоё юм. Хурж байгаа хүмүүс ихтэй гэдэг уу. Тийм, тордог, хорхог байлаа гэдэг. Бүх монголчуудаа хэлэхэд Монголынхаа сайхан ариун хөрсөнд тариа зургуулсан бүх төрлийн одоо хүнсний ногоогоо идэж ирүүл одоо сайхан амьдарцгаая гэдгийг хэлээд. За тэг өнөөдөр бидний судалгаа хийж байгаа энэ төмөсөх компанидэр хүрэлцэн ирсэн ARTGER студийн хамт олондоо маш их баярлалаа. Биднийг уурчлаа. Энэ сайхан органик ногоо тариалдаг хүлэмжин дээр авчраа тий. Сайхан ногоонуудаар хоол хийх боломжийг олгосон. Танай компанид бас маш их баярлалаа.